Сайн уу, хүмүүсээ? Намайг Анка гэдэг. Одоо би тоглоом тоглох болно. Ямар нэртэй тоглоом тоглох вэ? Аа! Манай, үгүй, миний хажууд манай ах маань юу вэ? Beatbox хийгээ сууж байна. Би биш шүү. Э? Манай бамбар дуугарч байгаа юм аа. Хоёрын чинь нохой байхгүй. За, одоо Миний утас. Энэ хүү хэдий тоглоом байгаа? Одоо би энэнгээр өөрийгөө юм. За. Ануучин биш ээ. Ануучин гэдэг хүнийг би Ануучин гэдэг нэртэй шинэ хүн хийж байгаад одоо тэгэж чи? Ануучин гэдэг нь хэн? Таны ангийн хүүхэд юм уу? Тий. Анка. Аа. Чи одоо нөгөө өөрийгөө хийчих юм бол хүмүүс таньж штэ. Би дүүрч байна. За, битгий, за уучлаарай, за уучлаарай. Миний дөө уучлаарай. Аа. Я. Манай ах маань маш том нүдтэй. Бас ухаантай. Юу дээ. Хөмсөг нь ийм аймар ууртай биш ээ. Ясаа. Юу яач. Манай аба гинэ, манай ах маань Roblox гэдэг нэг сонин тоглоом тоглодог. Одоо энийхэн дууг танаас сонс. Би SpongeBob TV тоглож байгаа. За, одоо энийгээ тоглоцгоо. Би жоохон дууг нь чангана. За, sorry. Чубаби, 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 нянь. Хой. Ака. Нөгөө like sub дарсан уу? Миний суваг дээр. Би юу? Тэ. Үгүй. Like and sub дар. Хүмүүсээ би like sub дарахгүй бол like sub дарахгүй бол бид нар чамд танай гэрээс очиод гоч чихэр өгнө. Битгий хоцоо яриатай. Гэхдээ үнэн шүү. Өөрийнх нь найзын гэрийг мэдэхгүй мэж. Би мэднэ шүү. Найз охиныхоо гэрийг мэдэх юм уу? Надад найз охин байдаг. Ой ой. Чи яаж мэдсэн? Хүмүүсээ энэ АК чинь би АК-гийн том нууцыг хэлмээрсэн даанч би хэлж чадахгүй. Манай ах маань хэдэн настай гэж? Манай ах маань Би хайртай. 12 настай. Тийм, би 12 настай. Би хэдэн настай гэж? Би 10 настай. Үгүй, би 11 настай, ёо, худлаа ярих гэж шин. Тийм ээ, энэ байгуу. Би тэгэхээр хэддүгээр анги бол та нар гоё бичээрэй за. Коммент дээр бичээрэй. Бодоод байсан чинь Анка. Аа. Би сая чамайг Ака гэж дуудах юм. Э? Ака. Хай, чи тэгж байгаад их sub тай болох юм бол яа чаа юу. За. Баяртай, би гарлаа. За, хүмүүсээ энэ манай ах ээжид маань юм ховж байна. Манай ах маань ээж 22 13 настай.. юм бэ? Жоохон өндөр байсан байхгүй. Манай ах маань өндөр шүү. Намхан гэж очихваа. За, дээгүүрх нь би жоохон өөр болохгүй намхан харагдаад байна. Энд манай ээжид идэх юм байна уу гэд өдөнжиж байна. За, би буцаад ирлээ. Нөө манай ээжид хоол байна уу өдөнжиж байснаа наашаа хүрч ирснээ. Тэгэхээр зүг зүгээр би хүрээд ирлээ гэжээ. Наад Анка чи юу шүү? Метр 50 см шүү. Манай ах маань ээжтэй 12 биш, 13 настай. 13 тай? Тий. Түрүү хуцаа ирэх чи одоо яхаа юу 13 тай гэж байгаа. Би тэгэхдээ 13 тай та. За, хүмүүсээ би хаа амьдардаг хүн нөгөө хамгийн их би заяа. Анка. Хойсинко. Хэдэн хоёулангийнх нь бичлэгийг хамгийн их үзсэн, бүх бичлэгэн дээр лайк тавьсан. Тэгээ бүх бичлэгэн дээр нь коммент хийгээд цол дарсан хүнд нь гоё бэлэг өгөх үү. За, юу ч гэсэн бид нар 50 видеотой болох юм бол хийж өгье. Нөгөө шагналыг харуулъя да. Аха. Би бас ингэ нүрээрээ бичлэг хиймээр байгаа ч гэсэн даанч чадахгүй. Би зүгээр би хэсгээ оруулдаг байгаа. Тийм ээ. Энэ мукбанг хийж чадна. Заримдаа. Би угаасаа хийж чадна ш. Гэтэ YouTube дээр бичлэгээ оруулдаггүй. Аа? Аа, тий, би зүгээр энгийнээр бичлэг хийдэг ш. Харин тийм билээ. Би уг нь царайгаа харуулмаар байна. Наач манай ах минь царайгаа бичлэгээ харуул гэдэг юм. За, юу ч гэсэн Манай ах маань YouTube сувагтай, тэр YouTube суваг дээр царайгаа хэзээ ч харуулдаггүй. За, энэ Одоо юм бас ярьдаг. Тэгээд бас бичлэг хийдэг. Гэтэ надаар тусаж хийдэг эрнээсээ зүгээр гар мараа оролцоод аймар муухай. За, энэ Анка анхны бичлэг хийж байгаа. Жоохон бүрэлдэж үгүй жоохон ингээд хажууд бид хоёрын яриагийн хажууд юм сонсогдоод ийж магадгүй шүү. Аймар ингээд шар шар гэ юм дуугараад идэг та. Тийм ээ. Шар шар гэж дуугараад байх юм бол тэгвэл юу ягаарай? Дуугаа багасгаарай. Коммент бичээрэй нэг бол. Тэгэж дуугараад байна шүү гэж. Бид хоёр бичижээ үздэг ч гэсэн. Та нар Rick and Morty үздэг үү? Тэр нь юу юм? Би тэрийг үзээд нүдээ ариун усаар угаасан. Аа, тийм ш. Тэр чи 6 дугаар анги байхаа. 6 дугаар бүлэг гэж. Аа. 6 дугаар бүлгийн 1 дугаар хэсгийг үзсэн байдیں۔ Гэхдээ 5-ын 1 дугаар анги нь 5 дугаар бүлгийн 1 дугаар хэсэг нь зүгээр миний болсон шүү дээ. Манай агаа маань бас гар ариун усаар бие угаасан. Тийм шүү. За, юу бас манай ах гоё юу. Оо, гоё байсан байж шүү дээ. Бүр яг байгаа. Яг. Энэ манай аа байна. Аа, манай аа Бек. Хуучинтай одоо би ээжигээ хийнэ. Манай ээж аймар ухаантай. Багш. Тийм ээ, багш. Тэгээд бас үзэсгэлэнтэй. Би энэгээр хийнэ. Наадах чинь жоохон зарим утсан байна. Гэхдээ ээжийг хийхээр бүр гоё болчихно. Хөөе. Манайхаа та нар нэрээ лайк sub дарсан уу? Мэдэхгүй. Чамтай яриад байна, үзэгчтэй ярьж байна. Би яаж үзэгчдийг сонсч идэв? Сонсохгүй л. Гэхдээ юу ч лайк sub дараарай. Дараагийн бичлэг дээр Эсвэл танай гэрдээ орно шүү. Эсвэл би чиний зүүдэнд орно. Миний юу? Yes. За, go go go, Анка. Үзэгч нараа. Энэ Анк бол нэлээн хөөрхөн. Тэгээд бас Манай ах жоохон тарган, гэхдээ энд угаасаа тарган гэдэг юм байхгүй. Үгүй, би тарган биш. Гэж тоглож. Би аймар туранхай. Яасан гэж. Энэ бас яс юу дээ. Чи бас яс үстэй жоохон гацаа. Тийм биш үү? 13 настай үед манай ах байгаад 62 байсан шүү. Би эдгээч, би 28 шүү. Би метр 75 100. Oh. Би 28 баха. Үгүй чи Аа, тийм, би 32 шүү. Үгүй, чи метр 50-тай үстэй. Миний жин жин. Аа, жинжин үү? Түрүүнээс хойш юу бодоод ирсэн? Метр чинь бодоод байсан юм аа. За, манай дүү Анка заяо. Яадаг гэж байнга хоол идэх болгондоо мукбанг хийдэг. Даанч тэр бичлэгүүдээ YouTube-д оруулж сураагүй. Одоо л нэг оруулж сурах гэж байгаа. Тийм ээ? Анка? За, би та нарт гоё мэдээ дуулгая. Чупаби пуняню. Хай, одоо бид хоёр заяо. Хэзээ нэгэн цагт 1К sub хүрэх юм бол би шууд Манай ах маань 1000 subscribe хүрээгүй. Нэг үзэгчийг сонгож аваад өөрийнхөө бичлэгэнд оруулах байгаа. Аха. Тэр нь гадаа шүү. Тийм ээ? Монгол. Угаасаа Монгол яриад байгаа. Тийм ээ. Энийг гадаад хүн үзэж байв. Цаашаа. Яв яв. Та нар би энэ би бас би өөрөө сувагтай. Бамбар гэдэг суваг байгаа. Энэ миний ой, би нэр ингэж нөгөө нэг яг ингэдэг за. Би өөрөө ингэж царайгүй ш. Аа тий. Би юу штэ. Ингээд одоо миний дэлгэцэн дээр нэг зураг байгаа. Би байна. Энэ зургийг би өөрийнхөө зургаар хийсэн шүү дээ. Өөрийнхөө ингээд зургийг дарж байгаад энийг агаагаараа хийлгэсэн шүү дээ. Би хийсэн. За, би юу ч гэсэн өөрийнхөө YouTube сувгаа харуулъя. Юу ч гэсэн манай дүү гараад ирье гэж байна. Юу вэ? Юу вэ? Энэ юу вэ? Энэ юу? Энэ юу вэ? Йой. За, манай дүү Коко мэл нь үздэггүй ш. Нөгөө Коко медиа гэсэн байна. Энэ яагаад энэ ёо ёо. Манай ахыг маань үзмээр бол энэ рүү чат бичээд энийг бол. Юу вэ? Бамб гэдэг юм уу? <laughs> Бамб ар гэдэг юм уу? Бамб ар. Бамб тэгсний ар хэсэг. Бамб. Юу п вэ? Энэ хэсэг байгаа зү ачаа. So sorry. 3000 тэ. Яаж тавих вэ? Аа. Чи интернетээ асаагаагүй ш. Нет биш. Оо. Энэ хүн ямар бамбар юм? Энийг хийгээд авч. За. Энэ арай орж байгаа. Орж ийнэ, орж ийн. За, энэ миний суваг байд юм аа. Энэ гараа авчи. Энэ бамбарчнууд байгаа. Энэ зурган дээр байгаа. Аа. Авахгүй миний. Энэ миний бамбарчнууд. Бүгд миний бамбарч. Гэхдээ бид энэ чинь нөгөө үнэг вэ штэ. Энэ үнэг би одоо би ахаагийнхаа бичиг хийх үзнэ. Биш, наадах биш ээ. Наадах биш ээ. Oh my God. Чи яагаад reaction хийгээд байгаа юм бэ? Yes. Гэж тэ. Чи энэ дээр comment, like, sub дараад өгөөч. Тэгээ цал дарсан баяртай. No me. Наадах чи тийм муу байгаа мó? Чи одоо энэ дээр лайк дараад өгөөч. Баярлалаа. Subscribe та нар. Чи аль дээр subscribe дарсан байж тээ. Чи одоо чи бүх бичлэгийг үзчих. Тэгээд чи лайк тав дараа лайк дараад лайк чи шор. Тэгээд шорт тэгээд Аа, манай ах маань 50 хэдэн бичлэгтэй. За ингэж ороод лайк дараад байгаа. Ago, there was a cat who swallowed a ball of yarn, and when the cat had kittens, they all had sweaters. За лайк дараарай. Энэ манай гэр. Энэ жижигхэн бамбар биш, миний бамбар биш. Бүр жоохон байдаг бамбар биш. Лайк дараач. Дарах гэдэг. Би энийг хийсэн байдаг юм аа. Тэ. Чи надад дурлалсан. Энэ нэг дээс өмссөн нэг хүн байгаа тэр би байхгүй юу? Лайк Цэнхэр өнгийн. Лайк дар. Энэ бас би. Real and what is fake. Now I know what's real and what is fake. Yo, yo actually still believe in gravity? Just walk on a wall, man. It's yo, yo actually Энэ нэр аймар инээдтэй те. Харин Ой, лайк дараач. Таны дарсан юм уу? Хөөе. Эго. Дахиад дараалаа. Аа. Таны хэн ч биш шүү. Хот хот. А саяных чи манай ага минь хуудас бүрээсээ тавцсан байхгүй. Тийм, би нэг картборд хийсэн. Ийм юмнууд үздэг байсан юм уу те? Гэ, би ийм юм хийгээгүй. Үздэг байсан юм уу гэж асуув. Гөө. За одоо энэ ийш ороод одоо лайк дараарай. Энэ манай ах маань холбосон байр юм та. Юу вэ? Maybe eating it will work. Хуудасаа татсан бэ. За даашлаа. Нэг үсэг бүгдээр дарч чадахгүй. Боддог юм аа. Энэ юун дээр нарах юм? Чи лайк дарсан байна. Энэ яг юу вэ? Long ago, there was a cat who swallowed a ball of yarn, and when the cat had kittens, they all had sweaters on. Long ago, there was a cat who swallowed a ball of yarn, and when the cat had kittens, they all had sweaters on. За би энэс гаргана. За энэ би идэх юм аа. Энэ нэг алга цоохор нэг юу? Аа, энэ нөгөө нэг юу сармагчин байгаа. Сармагчин шиг юм. Тэр нөгөө миний бамбар шахгүй юу? Яг үндэ Анимээр юу анимээр хийх гэсэн чи юм болгоо хийсэн. Уг нь ирээс ахгүй, ирсэн бамбар ахгүй юу? За за. Баяртай. Дараа уулзъя. Лайк сав дараа.